За хай манайхаа. Би тэсээ айн гэсэн одоо айн гацхгүй. А түс яасан гэсэн би хэлэхгүй. За. Нэлээ мутаа авцаа. Би нэг part 10 хүртэл явна гэж бодож байна. Тэгээд 50 sub хүрвэл би live хийсэн. Одоо 2 цаг 2 цаг live хийнэ гэж бодож байна. За, надтай хамт тогловол хэлээрэй. Тэгээд доор комментээр нэрээ явуулаад тэгээд би Хэд ороод ирдэг юм бэ чинь? Шийж минь та одоо ганц хүний дандаа яхаарэ гэж крослуулж идэх юм. Хүн айлгаад алга шална шүү дээ чи. Гайгүй. За, яцаа бүгд. Хүн чинь гэрт орж ирээ сухарч чи цочтой байгаа зү хүн. Чи хүн танд нэг сайхан мэдээ дуу. За no. No, no, no шүү надад ёстой сонсгоо. За, би энд амьдарна. Яалаа. Одоо яг нүдэн хянаж байгаад бушуун явчих юм хөө. Одоо буй юу? Тийм гар. За боли боли гар хишээ зураад үг. Уг сайхан дуулах гэж бодсон. Биш ойлгомжтой. Яац? Азтан болчихсон юм уу? Суулаас болчихсон юм уу? Үгүй. За, тэгвэл гар. Тэрнээ сайхан ачаад байна. Тийшээ над юу? За, юу болчихсон юм? Чи манай дүү Томмиг та таних. Тийм. Ер нь бол биш дээ, манайх бүл нэмэхээр болсон шүү. Юу ч мэдчих. Авгай чи Солонгост байх чи яхаар бүл нэмчдэг. Үгүй, авгай байх нь байгаа. Гэхдээ чи бүл нэмээд байгаа юм чи. Аа, чи миний охиныг хараа тавиад авгай авчихсан биш үү? Үгүй, цэцгэн. Тэр яхаар бүл нэмэх юм? Тэрээрээ байгаа Солонгост ажиллана юм чи. Манай дүү Томмиг биш дээ. За тийм. Томмиг харин гэрээсээ хөөгдчихөөд хүүнээр манай дээр дамжирхаар болсон. Бити балай юм чи. Юу вэ? Чи хүндээ мэндлээч чи. Хүндээ мэндлээч. Сайн байна уу? Үгүй, энэ тогломтыг чинь чи Харвардын сургуульд сураад байна гэсэн юм шиг. My name is Tongit. Болооч чи хэчиж юм. Танай энэ ах чинь бидний амьдралд их гавьяа оруулж байгаа хүн дээ. Миний ах ч бас мундаг хүн л дээ. Хотын төвд хоёр өрөө байртай байлаа би. Хэн тэрийг алга болгосон? Энэ хүн алга болгосон. Би гэдэг хүн хэдэн төгрөг цуглуулсан байсан юм аа. Тэгсэн чинь энд хэн залгиулсан? Энэ нөхөр залгиулсан. Миний бас залгиулсан. Тэгээд хөөрхий миний энэ хашаа байшинд маск авч зарнаа. Та ломбардад тавьчихаа. Би тэгээ итгээд ломбардад тавьсан. Одоо тэр өрөөрөө дүүрэн маск. За, одоо тэр маска зарахгүй бид нар чи шатаа шүү мэдв. Чи зүгээр газрын ойр гайныхаа баг дээр манайхаас юм ч үзэхгүй. За. Бүр иймдээ тулсан юм биз дээ. Ээжээ. Таны нөгөө үнийг боддог. Нөгөө нэмжин сэтгэл чинь. За, түүсээ надаас. Коронавигоос хойш хаачсан юм бэ? Би хүнийг боддог сэтгэлтэй байсан юм аа хүн. Чамаас болоод байхгүй болсон. Ийм байдалтай болчиход бурхан хүртэл зормоор юм. Гэнэт гацаас. За тий. За, энэ татгалзъя. Энэ Ээжээ, бид нар явлаа шүү. Чаавас аль нь шүү. Гэхдээ одоо ийм хөөрхөн амьтан чи ямар хөхөө өвлийн хүйтэн хөр цасны харвад хөөгөөд гаргалтай шүү. Одоо чихэр идэх. За. Та хэд хойд талын өрөөнд очиод ихэд хондоо хондоо. Thank you. Баярлалаа. За, мод болсон байхаа. Тэгээд миний би бичлэг бас бичлэгэнд орж болно. Биш, миний хүүхдүүдээс ялгаа юу? Баярлалаа гэж. Энэ хүүхэндээ. Ёстой бүтэхгүй гарна шүү дээ. Солонгос руу явж мөнгө хийнэ гээд миний охиныг дагуулж явчихаад 2 хоног надад санаад өгөөд ирсэн шүү дээ хөө. За тэгээд заяа англи хэлний сарын курст яваад бүтэн жилийн чөлөө авбал яах вэ? Стоп. За. Юу яая та? Энэ. За. Бид нар одоо ингэ явлаа. Яв. Хаашаа? Юу хаашаа? Тэр лугаа. Энэ айл амьтан чинь унтах гээд биш. Үгүй хайраа. Юу? Гэр орон байтугай түрээсэлж исэн байрнаасаа хөөгдсөн байгаа биз дээ. Яагаад? Их чинь энэ корона. Би мартаад байдаг байхгүй тий. Эй, болог. Болон болог. Болго ээ. Аа? Жигмэд намайг өгөөч одоо яах вэ? Газар даахгүй шиг явж л байна л даа, тийм үстэй. Тийм ээ. Тэр хөл алдардаг орон шүү дээ ээж. Тийшээс тэр гэж та. Үгүй өстэй амьд явах юм шүү. А тий бас. Энэ Ой. Нам Босоо босоо босоо. Үгүй ямар юм аа унтаад босоо босоо босоо. Одоо гарч маска зарлаач. Дөнгөж сая аптек орсон чинь аптек руу 10 маск зарчлаа штэ. Хайр цаг бос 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 бос. Юу ээж чи? Бүгд шавгалт өгдөг шүү дээ. Ямар гавьяа байгуулсан гэж одоо унтаад байгаа юм. Ямар ч гавьяа байхгүй ш. Бос бос бос. Олон гол болол хурал. Өнди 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 маска зар. Али май маска зар хурал. Бос бос бос. Хурал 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 босоорой босоорой. Одоо гарч маска зар мөнгөтэй бол ямар муухай ажилгүй заваан байлаа би. Ха хэд болж байгаа юм? Дөнгөж 7 болж шүү дээ. Зар. Яваа. Сүхтэн маска алгацсан. Юу? Маска алгацсан. Чи одоо яагаад байгаа юм бэ? Суул та. Үгүй зүгээр үү? Зүгээр. Чи маска хийж байгаа юм. Арай л авчихсан. Байхгүй. Сая зарчаагүй. Сая чиний бүх маск чинь зараад дууссан шүү дээ миний хөө. Хөө нэр тэглүү. Чи одоо Йоо. Би нэг алга болчихлоо гэж бодоод. Чи коронавигоос хойш бүр нэг хачин болчиход байгаа шүү. Харин тийм. Тэгж яаж надад толгой. За. Хэд болж? Тэг хэд байсан бэ? Энэ коронавигоос хойш ерөөс тоол шийдэх боллоо. Тэгэд байгаа. 3 5. За. Одоо хоёул энийгээ дуусгачих учиртай да. Ерөөсөө баярлалаа гөрчлөө. Тэгэхээр ингээд дуусаа. Ингээд дуусаа гэнэ. Наа наа дуусчлаа. Хүч минут. 2 минут зүгээр үү? Яава. Оо бүгд хугарлаа та энэ. Чамайг харахад яадаг хүүхдүү чи яасан. Оо цаа. Чи хүн тавьж авчаад чи хой машинаа үзээд ирэх нь юу вэ? Хөөш. Чи зөрчлийн тухай хуулиар яаж шийдвэрлэхээ мэдэж үү чи? Зөрчлийн тухай хуулийн 246 ийм л байдаг мэдв үү? Бүх хамгийн асуудал 3 жил залууд ирэх асуудал мэдв үү? Тэр 1100 холбоод тэр мэдв чи? Чи юу штэ 2 жил 2 дахь шийдвэрлэнэ. Үгүй. Одоо жоохон шүргүүчнэ шүү дээ. Шүүгчтэй. Юу сүртэй юм бэ? За сүртэй. Алгадыг дундаа чи алгадыг өг. Оо, алга даа. Хүн сүмэрч. Нийгмээс алгадах ба. За алга. За алгач. Алга. Алга. Алга даа чи. Ингэж алгадах юм уу? Сайн уу? Юм бэ? Би сайн биш ээ. Миний дүү муу бай. Би бас дагаа будчихлаа. Сайн байна уу, Жигмэдэ найзаа. Яа, энэ үү таньж гин үү намайг? Юм бэ? Муужгүй шүү дээ. Багын найз минь ээ сайн уу? Шинж. Муужгүй. Юу вэ? Миний хөшөө. Муужгүй сайн уу? За юу? Яаж байгааг би таарч. Та газар бас хичээл юу вэ нөхөө? Аа байж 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 тийм ээ. Шинэ ажил тэгээд миний хүчин харилцан гайгүй намайг. Гайгүй гайгүй гэсэн явж илээ нэр ажил. Аа юу гэдэг вэ? Хөгшин яг одоо ингээд нэг харин цэврийн компани орсон. Оо за. Тэгээд маск заскаа хүргэлтээ хийгээд үрж өгөөд. Аа. Би өөрөө ч гардаггүй өнөөдөр хүмүүс аваад. Энэ хайг байгаа. Гайгүй гайгүй зүгээр. Миний машин айцсан биш үү? Суугаач өгөө сууч. Сууч хөгшин. Хайртай хүмүүстээ хамгийн сайн. Зажиг номсон шүү. Талын туршлага үзээрэй. Холбогдсон анхны шийдвэр. Хэлбэр хуримтлал хариултын хангалуун үйлчилгээгээ 26 мянган төгрөгөөр цуглуулаад нэмж 26 мянган төгрөгийн урамшуулал аваарай. Худалдаа хөгжлийн банк. Цагаан такси цувралын 1-ээс 3 дугаар бүлгийг Индонезийн ХИТ цуврал кино багцаас хүлээн авч үзээрэй. Тэр хэтэрхий Цонх угааж зүүрлэх хэцүү гэж үү? Үгүй дээ. Танд X7 робот цонх угаагч байхад л хангалттай. Хиймэл оюун ухаанд суурилсан тул шилний зузаан хамаарахгүй. Автомат шүршигч мэдрэгчтэй. Түүнчлэн цонх гэлтгүй бялтаа шилэн хана толийг хүртэл угаах боломжтой. Робот цонх угаагч нь Асар шопд 40% хямдралаа. Амжиж аваарай. Асар шоп. Ухаангүй дуралжин чамдаа цувралын Модны фаер кино багцаас хүлээн авч үзээрэй. Асар шоп сүүлийн үед тренд болоод байгаа хүүхдийн нэмэлт сүү найруулдаг автомат Модны фаер урамшуулал худалдаа зарлалаа. Сүү найруулдаг машин аваад хүүхдийн хоолны ширээ бэлгэм Мод ясан урамшуулал худалдаа хийдэг хүнд хэрэгтэй л тийм бас чулуу Асар шоп. нүүрс iron тэ болоо. Running Man нэвтрүүлгийг Индонезийн ХИТ цуврал кино багцаас хүлээн авч үзээрэй. Хэлбэр хуримтлал хариултын хангалуун үйлчилгээгээ 26 мянган төгрөгөөр цуглуулаад нэмж 26 мянган төгрөгийн урамшуулал аваарай. Тийм бас Худалдаа хөгжлийн банк. Ингээ орхиод Бүлгийн явсан онлайн захиалал. Хайртай хүмүүстээ хамгийн сайн. Ороод ир, ороод ир, ороод ир. Сагсан бөмбөгийн пас дараа 7 хоногт болно. Чи талбай дээр явахдаа гайхалтай ёстой. Бас би чамд тусалж чадна шүү. Энэ миний хүссэн зүйл биш аав аа. Та намайг хэзээ ч хүссэнийг минь хийлгэдэггүй. Та намайг хэзээ ч өөрөөр минь байлгадаггүй. Хүлээгээрэй. 3 давхар. Уилл Смит энэтэй ямар ч хамаагүй болов та. Аав аа! Ямар гээ чи Матриксын чөтгөр юм бэ? Тавтай морил хаан Джеймс. Би бол энэ доменийн хаан. Энэ бол серверийн ертөнц. Чи миний хүүг яасан? Том хаав биш. Хүүгээ эргүүлж авах цорын ганц арга чинь чи бид хоёр сагсан бөмбөг гэдэг байцгаана. Ингээд дууслаа. Би Дажгүй юм коллежид руу явуул. Баяртай очлоо. Гэтэ орох хэрэгтэй л тэгээд тэгэл амьдралаа да. За за бай хүмүүс. Одоо яг одоо YouTube ороод тэгээд Би хүүхэдээ очихсан. Юу вэ хөгшин? Ороод тэгээд оросон дараа шууд хохоо дараад тэгээд арга шиг үгүй одоохондоо нэг сар 10 10 юм уу? Лайк 10 лайк хүрвэл биш дээ. Шууд. Part шууд хараач дараа хэлье. За. Bye bye.